ямар санал гаргасан бэ гэвэл энэ та бүхэн мэдж байгаа өргөн Монгол улсын ерөнхий сайд ухнаагийн хөрс өх энэ төслийг оруулж ирэхдээ Монгол улсад одоо татвар төлж байгаа хүн амын орлогын албан татвар төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэдийг 4 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл бүх иргэдийг чөлөөллөө гэж мэдэгдэл хийсэн. Ардун бүгд баяртайгаар талархан хүлээж авсаа. Миний бичгсэн харамсалтайгаар хуулийн төсөл өргөн барихт нь сангийн сайдын тайлбараар энэ хүн амын орлогын албан татвар нийгмийн даатгалын шимтгэлийг төсвийн байгууллага буюу нөгөө хөөрхий ядарсан цэцэрлэгийн нөгөө одоо энэ онцгой байдлын нөгөө эмчнэрийн сувлэгчнэрийн одоо нийгмийн даатгалыг чөлөөлөхгүй ээ. Та хүн амын орлогын албан татврыг чөлөөлөхгүй гэсэн. Тэгэхээр би бол хоёр ядаж нэг нь ч гэсэн та нар дэмжиж хэчээ гэдэг. Нэг нэгд нь хүн амын орлогын албан татвар бол бүх иргэдэд оруулах юм бол төсвийн ерөөсөө 9. Тэгвэл 9% бид нар төсөвдөө хэмнэлт хийчих юм бол автоматар тэр иргэдийн чинь одоо нэг 4 сар одоо энэ 6 сарын хугацаанд ямар ч байсан цалин орлого нь нэг 10% буюу гэрээ гэрээ мөнгөө бүтээ авах боломж үүсэж байгаа. А энүүгээрээ бид нар нөгөө чадахгүй байсан ипотекийн зээлийг хойшлуулъя одоо нөгөө яриад байдаг цалингийн зээлийг нь хүүг тэглэеч гэдэг юм уу? Тим юмнуудаа хийх боломж байгаад байгаа маа. Тэгэхээр энийг ингээ өнөөдөр алгачлаад зөвхөн одоо та нарын сая өмнө батлсан юмар бол ихтэйд сургуулийн багш нарыг болж ийн бусдын болий гэд ингээ засцсан байгаад би бүр гайхчаа. Явуулны энэ оюутнууд эрүүл ухаантай болвол хүн мөнгөө яах гэж өгдөг юм. Бид нар сургуульд юм мэдэх гэж мөнгө өгч байгаа болохоос сургуульд төгсөх гэж мөнгө өгөөд байгаа юм биш. Тийм учраас өнөөдөр энэ коронавигийн үед ямар ч хичээл сургуулийг чанартай хийхгүй байгаа учраас сургалтын төлбөрөө буцааж авъя гэдээ оюутнууд нэхэж мөнгөө авах ёстой. Зах зээлийн зарчим тийм байдаг. Тэгээд чанартай болохоор нь буцааж одоо юу гэдэг сургалтын төлбөрөө өгөөд тэр кредитээ 3 сая 400га өгмөр байгаа. Гэтэл дээр нэмээд оюутны мөнгийг ч өгөхгүй дээр нэмээд багш нарт нь хөнгөлт чөлөөлтийг бол олгоё. Харин цэцэрлэгийн багш таа бол болохгүй ээ. Уурхай ч та болохгүй ээ. Та одоо стюарс хийдэг одоо төмөр зам стюарс та болохгүй ээ. Та бол өнөөдөр ганцаараа ажилдаа бай гэсэн маягтай хандаад байж болохгүй ээ. Тийм учраас энэ чөлөөлтийг дэмжиж энэ хуулийн заалтыг одоо бодвол та нар бүгээр дэмжээгүй бах. Дэмжээгүй сандыг дэмжихгүйгээр босгоод ирвэл сонгуульд чинь хэрэгтэй, амьдрал чинь хэрэгтэй. Хамгийн гол нь бидний амьдардаг ахトゥунэр ядарсан жирийн иргэддэг хэрэгтэй байна. Энэ бол хөнгөлт чөлөөлт гэдэг утгаараа илэрнэ хийлнэ гэж үзэж байгаа. Хэрвээ ингэж чадахгүй бол нөгөө хөрсөх сайдын маань энэ баасан хөгшүүн сонгуул монгол ярьж ин улс орны иргэ шиг хямралын үед ингэж сонгуул монгол бодож ингэж асуулт тандахгүй шүү. Асуулт улс орноо бодож ажиллаа шүү. Хөрл отог шүү. За энэ дээр би